63 үйл хөдлөлийн гэрчлэгийг хуулбарлаад араас нь өргөдлүүдэд хавсаргаад натриатаар нөгөө гарын үсгийн баталгаа гаргуулад нийслэлийн засаг даргын тамгын газарт би тус 207-р байрны тим тоотын одоо өмчлөгч оршин суугч миний хамтран өмчлөгч тэр нар хамтдаа энэ барилгыг одоо усын ерхий байцагчийн дүгнэлтийн дагуу нураахыг зөвшөөрч байна. Оронд нь яг энэ контрактаараа бид нар үл хөдлөнгөө буцааж авъя гэсэн юм хүсэл. Ерөөсөнд нэг А4-ийн цаасан дээр яг ийм өгүүлбэртэй одоо бичээд ойролцоох натриатаар батлуулаад өгчих. Сайн та нэг нэмлээл мэмлэж байна. Ипотекийн зээлд 37 айл байгаа. За тий, ипотекийн зээлд банктайгаа харьцуулж банктайгаа харьцаад банкнаасаа бичгээ өгчих. Тий, одоо сайн дөө. Тий. Өөрөөр хэлбэл эн чинь тэр хүний өмчлөлт бүрэн шилжээгүй юуны ипотекийн зээлээр авж байгаа учраас тэр 37 ипотекийн зээл болгосон компанитай банкн дээр очоод банкчин угаасаа тэр тодорхойлтыг мэдж байгаа. Тэр тодорхойлтыг гаргаад нийслэлийн хамгийн гол зүйл чинь. Тэгэл болоо. Тэр хүмүүс бол тусдаа юу өргөдөл бичих бараг шаардлага нэг хавсаргаад дагуулж өргөдлөө бичих. Тэгэл банкнаасаа бичих өгч. Тэгэл болоо. Тэгвэл бид нар ерөөсөөр 7 хоног цаг алдалгүй тендер зарлаад ажлын 22 хоногт тендерийн нөгөө нээлттэй сонгон шалруулалт зарлал явагдана. 20 ажлын 22 дахь өдөр нь нээгээл нээлттэйгэл шалгарсан хамгийн бага үнийн санал өгсөн компани энийг нураах тендерт оролцоол нураанаа л гэсэн. Гаашнууд байгаа шүү дээ доорны сүрэн. Тэр усуд бас нөө үйлдвэрлэх гэсэн. А яг тэрийг давхар авсан. Тий. Доороо энэ хідэн хүн бүлүүдлийн зогсоолын хэрчлэгээ эзэмшдэг тэрийг давхар бас бичээд өгч. Тэгэл яг энэ одоо эн чинь ямар ч орон зай тэлэх боломжгүй шүү дээ. Хэдүүлээ ийшээ алах юм. Эн чинь хоёр талтаа ингээд хавчигдсан барилга шүү дээ. Тэгэхээр яг энэ хэлбрээр л одоо босноо л гэсэн.